Шүрээ дайсхан байна. Та нарт нэг өдрийн гоё vlog та нартай хүргэе гэж бодлоо. За тэгээд Шүрээ Dance Club маань шинэ хүүхэд ирсэн. Ее. За шинэ хүүхдүүдийн маань чичээхэн гэж нэрлэдэг. Маш өөрхөн нэртэй газ. Тэгээд бид хэд хөөрдөд дэгдэх гэдэг нэр өгсөн. Хаа манай Шүрээ Dance Club шинэ хүүхэд ирсэн. За танилцацгаая. Сайн уу? Чаа хин гэдэг яраарай. Чичээхэн. Чичээхэн. Гоё нэрээ. За клубт орж ирсэн сэтгэл ямар юм гоё. Гоё наа юу гоё. Хүчлээ. Тийм шүү. Бид нар маш их хүчлээ. Өөр юу вэ? Аим гоё. Тийм ээ. Та нар ч гэсэн манад орж ирээрээ. Ингээ хүүхдэд орж ирээлээ шүү. За тэгээд бид хэд маань бэлтгэлээ дуусчаа. Тэгээд дээрээс нь бид хэд парк оруулсан. Хүүхд маш их хүлээсэн. Өвлөөс эхлээ тэмцээний өмнө хүртэл надаас гуйсан багшаа ингээ орё л доо гэд. Бид маш их удаан төлсний эцэст өнөөдөр ингээд хүүхдүүдийнхээ хүслийг биелүүлээд ингээд байж байна. Бид нартай гоё влог паркаар болсон гоё бичлэгээ та нартай хүргэе. Дуулангаараа парк ирсэн гоё юм. Тэгээ сая хүн зарим авч ирлээ. Сэтгэл маш өндөр байна. Амар гоё юм. За сэтгэлээ хэлээрэй. Гоё нагтай амар уучтай болохоор жоохон мухай. Энэ зарим бол айгуу гоё юм. Тэгээ миний ус амар гоё юм. Миний хувц айгуу гоё юм. Паркас айгуу гоё юм. Ер нь гоё юм. За. Э? Сэтгэлээ хэлээрэй. Гоё юм аа. Ер нь л гоё юм. Тий. Тэгээ аачтай байна. Бас гоё тоглоомууд ажиллахгүй. Тий. Гоё тоглоомод ажиллахгүй мухай. Сэтгэлээ хэлээрэй. Э? Сэтгэлдээ Сэтгэлээ хэлээрэй. гоё яг шиг байна өө. Тоглоом дээр гэхдээ тоглоом дээр тоглоомгүй. Очрлохоос хүртэл залхуу үрдэг байна. Үрж байна. Гэхдээ тоглодог байгаа. Тоглоо. Гоё юм аа. За бид хэд ер нь бол дөрөв гэж парк руу орсон. Тэгээд парк руу маш их ойчиртай байсан. Бүр ингээд хөл хөлгөө нь олдохгүй. Дээрээс нөгөө нь паркийн хямдрал гээд зарлцсан байлээ. Тэгээд маргааш хугацаанд бас та нартай бас ингээд харуулчих гэж бодож байна. Маш их ойчирсны эцэст хүүхдүүдтэйгээ ингээд тоглох гээд бид хэд ингээд төлөөд иж байна. Багш гараад ирж байна. Дэлхийн дээр суух гэж байна. Содор хоёр байна. Гурван ханаа байна. Дөрвөн тоглоом хамгийн сүүлд нь энэ усныхаа хэсэгт нь тоглоо. Тэгээд манай хүүхдүүд маань бас хөлгөнөө харуулна гэж тэгээд хөлгөө хийж байна. Манай хүүхдүүд маань ингэ бэлдээжсэн чинь нэг хөрхөн хүү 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 орж ирээд тэгээд бид эдийг дагаад хийгээд ямар хөрхөн байсан. За өнөөдрийн сэтгэлдээ хэлээрэй. Гоё юм. Тэгээд анх удаа дугуулангаараа парк үзлээ. Гоё юм байна. Энэ охин унаад өгчихгүй л бол энэ охин доошо тонгоогоод ээ. Дараа угаачна. За Дараа угаачна. Амар гоё сонирхолтой юм аа. хэлээрэй. Амар сонирхолтой. Тэгээд амар гоё чөлөөтэй юм аа. За влог маань таалагдсан гэж найдаж байна. За Шүрээ Dance Club-тэй холбоотой хүсэх юм бол Instagram хуудас буюу Шүрээ дагуулзраас Dance дагуулзраас Club гэсэн хуудас руу Шүрээ Dance Club руу та нар DM бичээд мэдээлэл авч болно. За Шүрээ Dance Club маань Arabic гимнастик буюу бүжгийн анги 1-ээс 12 дахь анги буюу насан туршидтай анги та нарт хүрэлцэн хийх урьж байна. Та нарт хэрвээ Arabic гимнаст тэмцээнд орж болно. Бүжгийн тэмцээнд орох боломжтой шүү. Та нарт дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсээрэй. За, тэгээд follow, subscribe, comment хийх мартаарай. Дараагийн vlog уулзлаа. Баяртай. Түрээд бид нарын vlog ыг үзсэнд баярлалаа. Баяртай. Like, share, follow. Бүх юмыг дараарай байдаг.